За энэ хуулийн шинэчлэлийн шинэчлэн хариулгыг бол дэмжиж байгаа. Яагаад гэхээр энэ нийгэмд шударгаас тогтооход үнэн хутлыг одоо заагалж өгөх шийдвэр гаргадаг энэ шүүхт үнэхээр одоо шинэчлэл бол хэрэгтэй. Гэхдээ энэ шинэчлэлийг бол бид нар олон нийтийн хяналтанд ор явуулах учиртай байгаамаа. Олон хүний хувь зай шийддэг. Аж ахуй нэгжийн хувь зайг шийддэг. Магадгүй төрийн хувь заяаг шийдэх олон шийдрүүд энэ шүүхтэр гарах байхаа гэж би боддог. Тийм учраас шүүгч нар шүүх алдах эрх бол байхгүй байгаамаа. Тэгэхээр бүгдээрээ нэг өдөр энэ бүх зүйл бол сайн сайхан болчихно гэж би бодохгүй байгаа. Алдаа оноон дотроо цаашдаа хөгжил дэвшлийнхаа дунд энэ шүүхийн шийдвэр улам сайжирч шударгалах байхаа гэж бодож байгаа. Гэхдээ алдаа оноон баг ойлгох байгаасаа л гэж хүсэж байгаа. Ийм учраас би тэр хэлсэн бүх одоо шүүхийн бүх хуралдааныг олон нийтэд ил тод болох хэрэгтэй. Томоос нь жижигээс нь бүгднгийн одоо олон нийтэд телевизийн тусгай сувга гаргаж одоо хүргэх нь зүйтэй гэж одоо бодож байгаа. Хүмүүсийн хуулийн талаарх, эрх зүйн талаарх мэдлэгүүд ч гэсэн нэлээд сайжрах боломжтой. Иргэд ч гэсэн одоо амьдралдаа энэ хуулийг зөв хэрэгэлдэг, хуулиа мөрддөг ийм болж хувирахад нь энэ үнэхээр хэрэгтэй байгаа маа. Тэгэхээр одоо ямар нэгэн одоо шалтгаан хэлээд зармийг нь шүүх хуралдаанд олон нийт төргүүлэхгүй, телевизээр гаргахгүй гэсэн энэ хандлага бол үндсэндээ бол зарчмын хувьд бол би буруу шүү л гэдгийг хэлмээр байна. Бүх хуралдаан гардаг л байх учиртай. Гардаггүй маа гэхэд одоо бүх юм архивлагдсан ил тод байдаг, хүн интернетээр ороод шууд гаргаад үзчихдэг юм л байх хэрэгтэй. Түүнээс биш баахан одоо хэлбэрээр хийгээд хадгалчихсан хэн нэгэн хүний сейфэнд байдаг шүүх хуралдааны материалууд бол энэний тайлбар бол биш ээ. Энэ шүүхийг ил тод болгодог бас шийдлэн ч бас биш. Ийм учраас олон нийтэд ил тод болгоод олон нийтийн хяналтыг оруулаад магадгүй зарим тохиолдол дээр нь хуульчдын одоо мэтгэлцээ, өмгөөлөгчд бас ур чадвараа гаргах ийм боломжийг нь бол хангаж өгс. Ингэхэд үнэхээр шударга шүүгчт нь бол ялгараа гараад ирнэ. Чадалтай шударга энэ шүүгчт нь Монголын шүүгчд голлох байр суурьтайгаар цаашдаа явж эхэлнэ. Ингэжээж энэ Монгол улсын хөгжил дэвшил бол хурдснаа, төрөгснэ, ард иргэдийн амьдрал нь сайжрах боломж нь бүрднэ гэдгийг би хэлэх гэсэн. Тэгэхээр цаашдаа энэ хуулийн хилцүүлгийн явцад ажлын хэсэг дээр яг энэ шүүх хуралдааныг хэрхэн явуулах талаар бүхэл бүтэн нэг зүйл одоо нэмж өгөөч гэдгийг бол би хэлмээр байна. Одоогоор бол журам гаргаж шийднэ гэдэг ийм л нэг бүрхэг үг тавьсан байгаа учраас би яг энэ хэсэг дээр бол ажлын хэсэг нэлээсээ анхаарч ажиллаж өгөөч гэдгийг хэлэх гэсэн юм аа. Ингээд дэмжиж байна. За дэмжсэн үг лээ.